Шүлэн хордоо өглөө. Халуун дээр нь идье. Түм түлэгнэж бум бүжигнэсэн газар ирсэн. Сар болгон болдог. Биш сар гэнэ. <laughs> Жил болгон болдог. Цагаан сарын үзэсгэлэн худалдаа Мишель Экспозер болж байна. За, өнөөдөр хоёулаа маш чухал ажлуудыг амжуулах гээд ирсэн. Орж ирэнгүүт нөгөө талх чихмэр маань шүү дээ. <laughs> Жил болгон аваад сурчихсан болохоор одоо ингээд зориод ирлээ. Сайн байна уу? Сайн уу? За, манай энэ жил гурван төрлийн хэвийн боов гаргаж байгаа. Атар хэвийн боов нь 5600 төгрөгийн үнэтэй байгаа. Дээд бүртийг Монгол шарсан боловсруулж хийсэн. За, зүсэлттэй язгуур гэдэг хэвийн боов маань 6600 төгрөгийн үнэтэй. Түмэн насан хэвийн боов маань 8200 төгрөгийн үнэтэй. 15 21 дээр бүгд урамшууллын яам дагалж. Энэ жил юу яамаар байна? Одоо өв соёлыг бол манай 2 жил дараа тавьчлаа шүү дээ, тий. Энэ жил гэртээ болохоор гоё атар хэвийн боов. Аа, манай нас нэмсэн гэж жоохон level ахиулаад байна үгүй юу? Аав ээжийн болохоор түмэн нас хэвийн боов авдаг шүү дээ. Энэ жил хоёулаа аваад очих юм уу? Угаасаа түмэн наст гээд нэр нь хүртэл юм гоё бэлгэшээсэн. Хайрцандаа хэдэн ширхэг юм бэ? 10 15 21 25 гэж дөрөв яасан. Аав ээж ер нь 5 юм уу 7-оор засдаг. Тэрэнд нь таарч авчих. Хүн аймар их байна. Харин багтахгүй. За. За. За, баярлалаа. Тэгээд нэрээ нөгөө нэг энэ экспо дээр ирээд худалдаа авалт гэх юм бол үйлдвэрийн үнээр юм билээ. Бэлдээд байж. Одоо өөр манай юу авах юм бэ? Цагаан сар гэхээр ууц, хэвийн боо, тэгээ бууз. Манай дагаж ирэхэд аймар их урт. Тийм үү. Та тэд дагаад хийж үзсэн юм ямар хол байгаа юу? Гоё гоё амархан юм билээ уусан байгаа юм. Манай бас янз янз юм аваад байна. Мах юм. Аа, энэ юм зас нь ямар гоё юм гурав тийм игээд буузны хамтаас явж байгаа юм уу? Нөгөө морьтой явж байна. Аа, за, манай хүн замны хэсэгтэй л те. Малчин хагас болох юм. Энэ чанал буюу онцгой юм. 2 сарын дараа дахиад юу яа? За, манай 5 кг-ын бууз нь 96,300 гэж байгаа шээ. Манай энэ нүүдэл брендийн буузнууд махан гараар давцсан байгаа. Шүүсдэг. Энэ 13 800. Мм, энэ хараа. Шүлэн хордоо өглөө. Буузны амтлахаа эрэлттэй байна шүү. Гараар татсан үхрийн махтай. Тэгээ сүүлтэй гинэ. Амталгаа өгж байгаа айгу гоё юм те. Тэгж байж нөгөө одоо зочдоо ямар буузаар ямар амттай буузаар дайлах вэ гэдгийг хүмүүс маань амталж үзэж байгаа сонголтоо хийх нэ. Айгу гоё сүүлтэй байна. Одоо нүүдэл брендийн бууз болон хэргийн брендийн бууз, амтат брендийн буузыг 5 кг-аас дээш 77 тэг тэг 70 70 гэсэн дугаар руу залгаад түрүүлэн авах боломжтой. Яг үйлдвэрийн үнээр хүргэнэ. Энэ жил болохоор өвчүү услах үйлчилгээ явуулж байгаа. Одоо 5 кг-аар аваад явчаад ардаа нөгөө нэг захиалгаа авч явсан цагаан сарын бууз. Яг 25 захиалах юм бол 23 5 танд хүргээд өгнө. Гүзээний зарцаам гэж нэрээ. Ог малын хэд дотоогоор хийсэн маш гоё амттай зарцамг байна. 100 шимээр байгаа байхгүй. Тэгэхээр 100 шин давхарсан юм гоё. Яам. Тамах байж болно. За, дээрэс нь закуск юм уу эсвэл дээрээс ихэд зочид манай зочид юм үгийн байнгын л закус дээр явж байдаг. Энэ үхрийн махан цайз фит миний 1 кг. Аа. За, энэ болохоор тахианы махан цайз 1 кг. Дийлэхгүй. Энэ зарцмаг болохоор бас ер нь Тийм, одоо жоохон үзэсгэлэн үзье. Үзэсгэлэнд ирсэн чинь нөгөө хоёулаа нөгөө анх танилцж байхад үзэсгэлэн дээр нөгөө ёлкийн тоглоом зарж ирсэн шүү дээ. Тэр санаанд орчихлоо шүү дээ. Энэ хавьд л байсан да. Хаад нэг ийм Тий, нэг тий. Баярлалаа. 90,000 гэж байна. Гэртээ шагайтай бол дан уутын авч болно. За, гоё юм авлаа охиндоо. Өнөөдөр Мишель Экспогийн үзэсгэлэн дээр ирсэн чинь маш олон гоё сонирхолтой зүйлүүд авлаа. Шимийн архи зөндөө авлаа. Тэгээ хамгийн хэрэгтэй зорж ирсэн бууз хэвийн боов авчлаа. Тэгэхээр махын пикс талхаж чихэр те бусад ер нь газрууд 28 хүртэл байх юм байна. Та хэд манаас цагаан сараас өмнө нэг дороос ирээд хэрэгтэй зүйлсээ аваарай. Бимбо амтлагаанда. Яа, энэ салат бол ёстой best юм байна. За бол бас халуун дээр нь идье. Баярлалаа. Зэ. Мм. Мм. Экспо дээр сандраад байна хүн аймар ингээд эхнийх нь жижигхэн хажингуутаа дараагийнх нь бүгднийг нь амраагаа. Жигцэн. Нөгөө шүүс нь урсах гээд. Манай чинь хүмүүстэй уралдаад идэх. Одоо нэг жоохон тайван идээд байгаа юм. Гоё юм байна. Манай маш салат ид. Шар буурч гинэ салат. Аа, энэ бүр Хямтай. Би нэг амсаж үзээгүй байгаа ч уустай бол үнэхээр гоё гэж итгэж байна. Мм. Энэ болохоор халуун салат гэж би нэрлээд байгаа. А энэ болохоор хүйтэн салат. Яг нэг юм гоё хоол шиг жууш байна. <laughs> Салат биш зууш байна уу? Мм. Айгуу гоё амттай байна. За тэгвэл энэ яг жинхэнэ салат гэдэг байна. Ширээ юун дээр авч таван дээр. Юм гахайн утсан байх та. Аа, тийм үү. Зөндөө гоё ногоотой. Хоо да. Мм, тийм ээ. Энийн юу нь юу юм? Соус нь? Зөөхий ноостаар гэж. Тийм юм гоё юм биш? Нялуун биш. Зөөхий ийм исгэлэн юм байна. Тий, яг исгэлэн би бүр тараг юм болов. Мануч хийсэн болно, тавч хийсэн болно. Нөө мануч хийвэл жоохон нялуун болж магадгүй. Гэхдээ байцаа ихтэй болохоор нялуун болохгүй те. Аа, амталгааг бол жинхэнэ утгаар нь хийж те. Яг цагаан сар тэр байгаа биш. Гоё юм. Түрүүн зүсэж байгаад энэ гүзээний зарцаа мөн бүр аягүй амт юм билээ. Амтад үзээ юм. Үгүй ингэ авчих уу? Аа. Би угаас дуртай гүзээний царцаа маань. Цагаан сараар айлын закусагнаас зүгээ идчихдэг. Тэгээ ойд идэг үнээрээ гоё юм. Одоо нэг сайхан сүтээтэй чамд байгаа. Тэгвэл яг цагаан сар боллоо.